Дэлхийн монголчуудын эмжил радио 81.3 урлагийн дээр сугатаруулан сонсож бэ эрхэм сонсож байгаатаны энэ өдрийн амрамгланг дахиад алдгаа. 7 өнөө бүрийн даваагаас баасан гарын яг энэ цаг мөчид радиогийн 3 дугаар студиэс өрчөөтлөө мишээ их сураатаар үдээ ачир нэвтрүүлэг маань эрхэм сонсож байгаатаны чуу төрдөг. Яг одоо Улаанбаатарт 11 цаг 11 минут болсон. Өнөөдөр 2024 оны 2 дугаар сарын 23-ны баасан гарын үдээ ачир нэвтрүүлэг эхэлж байна. Студиэд хөтлөгч Мөөги гэрлээ за найруулагчаар Гамболтын янгарах нар ажиллаж байгаа. Өдрийн төргийн Мөөги. За Тримэнд. Баярлаа. За нэвтрүүлгийн хамтран аялагчаар 20 жилийн төвдөө Монголын анхны хамгийн том гутлын нэлтгүүр чансаа за мөн дэлхийн монголчуудад иргэдээсэн дэмжээ Айлис орон сусны лизингийн үйлчилгээ хамтран ажиллаж байна. Баярлаа. За өнөөдөр өрчлөлийн мишээд өдөр тий. За тэгдэг. Тий. За биднэрүү сонирхолтой хөгжилтэй түүхүүдээ сонсогч нар маань явуулсаар байгаа. За үдээ ачиргээд 323 мянган гишүүнтэй группээр бас та бичиж болно. Эсвэл манай радиогийн пэйж рүү юугаа явуулж болно. Хөгжилтэй түүхээ. 323900 шүү. 900 тий. За. За эхлэх үү. За би эхлэх юм байна тий. Сайн байна уу? Энийг заавал уншаад өгөөрэй гэсэн байна. Энийг бичсэндээ харамсахгүй тулд нэрсийг бичсэнгүй. 2022 оны 100 болсон явдал да. Эгчд маань нөхөр нь 26 хүрэхэд нь машин бэлгэлж, эгч маань маш их баярлж үлээ. Нэгэн өдөр эгч маань ажил нь амарсан өдрөө намайг авч салхинд гарлаа оо. Бид хоёр гэрийнхээ ойролцоо CU-ороо хаал идэж уух юм аваад би 23-та байсан болохоор хэдэн шил сөөжөө авчихсан чинь тэрийгээ ууж ба согтчихсон. Эгч замаараа дэлгүүр дахиж ороод зам зуур амны зугаа гаргах юм авъя гэд буухаар нь архины халуунд араас нь орж бас ганц хоёр чипс интер аваад машиндаа суусан чинь нэг сэрсэн танихгүй айлт байна. Нэг ахч хоёр муудалцаал их тэр гараад явчлаа. Нөгөө ахаар над руу нэг муухан аарсна. Одоо манахаас яв өвчтэй хөх ин тэр вэ? Өвчтэй хөх бэ ин тэр гэл аманда өглөөл явчлаа. Би бүр шок яснаач мэддгүй. Санах гэд юу ч орж ирдгүй. Тэгэл такси барайл харьч явах орондоо ихчтэй уцаар ярьснаар энэ бүх бантангийн өвчээр тайлгаж байгаа юм да. Араас нь гараад ирснийг ихч мэдлгүй дэлгүүрээс гарч ирээ шууд явцсан. Би ихчийнхээ машиныг байна гэж бодоод нөгөө ахын машин цуугаад явцсан. Ихдэр нь хартаа боо юм. Тэгч нэг юм өөрийгөө алкоголны төрлийн зүйл хэрэглээд хэрэггүй гэдгээ ойлгосон юм аа. За тэгээд өөр зөндөө фэйлцсэн зүйл байгаа шүү бичнэ гинэ. Тэг бүр гэрэлт нь өртөл тагаад орсон юм байна. Тэгээд ч сохтуу юм чи яах юм бэ? Ямар амар хэрэггүй. Гүр цөөж уужгаад тгээс сохт машинд нь ороод удаад гэхгүй. Ямар амар тасрагд юм бэ? Айл гэр салгах гэнэ шүү эн чи бүр. Йоо. За миний төөх гэж энэ. За миний төөхснээс миний төөхгэ хаштагта уралдаан зарласан байгаа сонсогчдынхаа сонсогчдын групптон. Тэгээд та хайрын төөхөө бичиж болно. Одоо баярсан талархсан илэрхийлсэн төөхөө бичиж болно. Хөвчөлтөө төөхөө бичиж болно. Тэгээд хөвчөлтөө төөх нь бол манай үдээ ачирлаа орж ирээ битээр уншин. За бусад төөхүүд нь бол шууд ирлээ нэвтрүүлгээр уншагдах юм байгаа шүү. За ингээд 1-р байранд орсон сонсогч та 200 сая төгрөг шагнуулах бол 2-р байранд орсон сонсогч 150 сая төгрөг, 3-р байрын шагнал маань 100 сая төгрөг. Тэгээд та радио дээр ирж ажил төөх удах шаардлагагүй. Танир шууд байрны нийслүүлээд мөнгө шилжүүлчих юм байна. Хамгийн хандлтаа постыг авна. Миний төөх гэд хаштагтай хийн. А дэлхийн монголчууд эмжэл радио 88.3 сонсогчдын нэгдсэн групп гэдэг нэг групп байгаа. Тэрэлэр бичгээр. За тэгээ манайх уралдаанд итэвтэй оролцоорой. 2012 онд манай том хүү маань 5 настай байх үед болсон. Инээдтэй ч юм уу, онгоотой ч юм уу нэгэн түүхээ жил гарын бодон бичгээр шидлээ. Би одоо 3 хүүхэдтэй, 2 том маань та үдээ ачирт нөгөө инээдтэй зүйлээ биччихээл гээд биччихээч гээд байдаг байлаа. Бичих гэхээр зөрөг хүрэхгүй бас таньдаг хүмүүсээс санаа зовоод саяхан шин үнэ үлгээд авсан болооч тэрөө зөрөг хүрээд гинэ. За. За эхлье. Жич миний түүхийг уншаад гэрлээгч таныг инээхийг сонсмоор л энэ шүү. 2012 онд нөхөр хүү бид 3 машинтаа гадуур явж байлаа. Тэр үед FM руу мессежээр дуу захиалж сонсдог байлаа. Би нөхрөөсөө ханаа FM руу дуу захиалж сонсъё. Ямар дуу сонсох вэ гэд асуусан ч манай нөхөр Люмина хүнийх гэж байна. Би ч FM руу мэдчилгээ маягтай мессеж өчж байна. Юу гэсэн бэ гэж юу? Хань хүү хоёртоо хамгаас илүү хайртай шүү гэд Люминогийн хүнийх.
хүү хоёртоо зориулж яах гэж чид мессеж явуулчихаж, нэгсэн чи FM хөтлөгч. За ингээ дараагийн мэдчилгээг уламжлая гэж миний мессежийг уншаад саад үнц баах инэж ясна арай хийж уншиж дуусгаж үлээ. Та нэрийг мань нууслаад өөрөө ичээд байгаа шүү. Уг нь таныг уншаад инэж хийж сонссон болж. Та эсвэл хиддэг дугаар дээр унснаа хилээд өгч болох уу гинэ. За одоо яг одоо 131 дэх дугаар дээр унслаа. Ёо, нөхөргөө хоёртоо. Хайртай шүү. Люминогийн хүнийх. Гоё шүү. Бас бадрангуй шүү дээ. Юу ч нэрээ юу ч бодохгүй цахиалах юм байна. Өөр гоё хийдтэй болох нь. Хитрэтэй хайртай шүү гэд хүнийх. Ёо. За. За, Айса Амра гэдэг сонсогч. Бас миний түүхгээ таштаг та. За. Аим шиг болцоо нэ. За. Өнөөдрийн элдвш би сонсч байсан чинь болцооны тухай яриад нурсан балгас шиг муухай болцооны шахаг хөндөвчтэй. Би оюутан байла. Нэг ороо нилийн харанхуу усан багт автобус зогсчихсан. Микрон сууж гертэд өгч байгаад жижиг машинт нэг хүний 500 чөлөө 1000-аар суугаад хүмүүс төрүүлээд буусан тул би мөнгө нэмж төлөөд гэрээхээ гадаа буухаар болвоо. Эндээс л хамаг юм ихэлсэн. Ёо, замд яриа өдөөл, маргааш амралтын өдөр юу хийх үгэ, бла бла. Нэрээ хилчээд үсрээд буулаа. Маргааш нь хаалга нүдээд ээж гарснаа. Чамайг нэг залуу дуудаж яах гээ. Гараад очисон нэг залуу машинтаа ирж гисэн. Гараа тэр гадуур зугаалыг гинэ. За. Царайлаг бол биш, байдгал залуу. За. Нүдэн тусч татах юм юу ч байхгүй. Хийх юмгүй байсан болохоор гарахтаа мөнгө, автобусны карта хэрэг болохгүй байх гээд орхиод гарлаа да. Тэгсэн явж ийсэн өчтөрийн миний машин суусан газар очиж зогсноо. Хүнтэй уулзаат хийгээл бүү. Тэнд халтуурны жижиг тэргнүү зогсдог байсан. Тэдэн дээр очиод юм яриад байгаа бол та тэр хідэн эргэж хараад л над руу харж байгаа л юм яриад наачтыг ёо. Удалгүй нөгөөч ирсэн ашгүй хөдлөлөө. Би ч амт гоё юм үзүүлнэ аль гэж. Би ч юу юм бол гэж бодоост. Явсаар байгаад нарны замд байгаа байдаг хідэн вагон дээр ирээд буулаа. Тэгээд л нөгөөч чинь анхны вагоо ийм байсан. Дараагийнх нь ингэ. Йоо. Йоо. Ямар гоё. Гоё романтик сэргэлт нөхөр вэ? За. Дараагийнх нь энэ. Гадна оныг нь битсэн байгаа гэдэл. Гадуураа хашаата. Дотор нь орж үзэж чадаагүй. Зүгээр л гаднаас нь харсан. Нэрээ машинаас буугаа зэрэгцээд явчихын. Над чиг өндөртэй. Би чи их жижигхгүй хүн. Өөрөөсөө намхан залхууд анх удаа хуулцж үзсэн. Машин дотор өндөр нь мидэгдэхгүй байл шүү. За энэ яах вэ? Би яг энэ вагоонуудыг харж байгаагүй болохоор тийм ч муухай санагдаагүй юм аа. Ос гөрх сонирхолтой л ирсэн юм биш үү? За. Тэндээс хөдлөөд багшийн дэдийн зөвлөлийн автобусны буудлын ойролцоо зогсоод ийшээ хальт орчоод ирээ. Сууж угаар эглээ. За. Машинд нь хүлээлээ. Байдгүй шүү. Ирэхгүй хитэн цаг болов. Би бүр өлсөө цангаад хэрэг алга. Юу ч идэж угаагүй болохоор нойлч ордог юм байлээ. Тэр үед л боц. Автобусны карта авсан бол машиныг зам дээр хаяад гэрте арихгүй юу? Ядаж байхад мөнгө аваад гардаг гэж ийм юм бол гэж хин санахвтай гээл өөртөө ярингаа зэмэлж итэр. Бараг 2-3 цагийн дараа нөгөөч чинь ирлээ. Тэгснэ. Үсч юу нөө чамд мөнгө байноу гэж авсан. Яана! Яура эмэр юм бэ? Йоо! Оо fuck, юу сонсч байна? Индерэс нь үнэхээр аашиг болсон. Байхгүй гэд хэлж дуусаагүй байсан чил би сая мөрөтэй PC тоглоод хожигчлоо гэдэг юм да. Ёо, мөнгө олох гэж орсон юм би тийм уулна. Тэгээ ингээд анх удаа анхны болцод. Ёо, бүр уур хүрээд л явц. Хүнийг дуудаж гаргаж ирчээд ганцаар ингээд орхиод тоглоод явж болд юм уу? Энд чи болцоо юм уу? Манайх их хол болохоор хаяад явь гэсэн чи гадаа хүйт юм өггүй байсан болохоор чимээг өнгөрлөө. Яна бензин дуусч байгаа. Ямар хэцүү вэ за? Одоо хайчихгүй гэхээр хармаар байна л гээ. Тэгсэн хөдлөд явж байна. Нэг сига тоглоулдаг дэлгүүртэй газар ороод алгуулчихвөө. Йоо. Миний төвчээрийг үнэндээ шалгаж байгаа юм чи. Сүүлдээ дуучихраа байлгүй. Гэртээ орой 5-6-гийн үед харсан баха. Үүтэн дээр дахиад хизээ уулзах уу гэж хоцтой. Би
Би юу ч дуугарахгүй буугаад хаалгын саваал гэрте орсон. Ороод амар эдснээл санты. Би чинь тухайн үедээ сургуулийнхаа дажгүй охтын танд ордог бас л тий. Тэгсэн өөрөөсөө намхан залууд мадлуулчдаг наас. Тэр мөө эн тэнд орж хид хідэн цагаар алга болохдоо ганцаараа юм идэж уусан бах уу. Одоо нарны замаар явхдаа тэр вагоануудыг харахаар тэр үй үй ботгодод уурууд идэв шүү дээ. Эцэснэ охтой анаж хэлгээд юу ч болж магадгүй болзонд явхдаа мөнгөтэй яваарай. Болохгүй бол хаяад гараарай гэж захий даг нэ. Ёо ямар амар ивэг юм бэ нэрээ тий. Манай өгөн бас нөгөө нэг нөгөө гитар тоглодог болохоор гитар утаа дуу муу дуулж байгаа ингээд нөгөө бичлэгээ оруулж маруулчдаг. Гэсэн чинь нэг залуу жухам зүгээр чистэйст айгүй гой дуулдаг юм байна. Хоолой хийчин бичээд үг юм үгээ баахан гошгоруулж гошгоруулж хаад. Тэгээд нилээн бас чаталч хаад уулцсан гэдэг нь чинь манай өх амар ууртаа орж юу харамста орон гэрчгүй юм бэ чиж гэж ороод ирлээ. Юу яасан бэ гэсэн чинь. Нөгөөд нь өрөөч тийм институт бистүүд ч яахгүй заяа зөвхөн хүний тийм институтэд нэг юм ажилдаг оюутан юм шиг байгаа. Тэгээд өөрөөс нь одоо нэг 2-3 насаар л акс өрснийг 2 дугаар курсээр л оюутан заяа. Тэгсэн чинь ба тэгэл нөгөө зүгээр л манай охиныг тэг хаалгын бичиж үг юм уу гэвэл танаалцсан л байгаа аахгүй юу. Тэгээд нөгөөд нь тэрэнд нь итгэцэн тэгсэн чинь юм ярьж ингээ баахан орсны гадаа зогс зогсож ийсэн. Одоо яах вэ? Би ингээд хонох газар авахгүй танаа орцонд хончихгүй гэсэн. Яач та яац ти би залчих яа би бүр хааши бүр болчихгүй ямар юм тага уулзаад байдаа ингэ би бүр шок би яаж мэдтий ингэ манайгаа хуурлаанаас ёо хич итгэм гаргаад өчгийг яах вэ Тэгээ наач одоо орцсон байгаад байгаа юм уу? Явуулаач гэдэг хэлсэн чинь. Үгүй ээ, явцсан баха. Мэдгүй мэдгүй би ороод ирсэн гэж хэлсэн. Үгүй. За, Бади Бууги гэдэг сонсогч юм. Миний түүх. За, би 90 оноос Монголын нэг том компани захирлын туслах хийдэг байлаа гэж. Хэдэн жил ажиллаад ер нь дургуун ирээд гарнаа гээл дотны ажилдаа хэдтэй хэллээ. Яаж гарах юм бэ гэж байна. Ер нь өвдлөөгээ дэмлэх төвтэй тэгээд гарнаа л гэлээ. Тэгтэл электронник инженер Бача гэдэг найз маань би ч гэсэн гарнаа цуг эмлэх төвтэй. Чи хөгшнийг аваад хөвчих гэлээ. Би ч хантайгээд 3 дугаар нэгцэн имлэгт найз дээрээ очиод тусгаа өрөөнд нь хойлоо тухалваа гэж. 2-3 хонжоотой тэр үед ямар гар утсмас гэж байсан биш. Тийм ч ойлголт байгаачгүй. Захирал мань эдтэйгээ холбоо ярих гэд бүгдд нь боки токи гэж нэрлдэг байсан. Одоогийн богино дөлгөөний станц авч өгөөд бид ч дэрүүгээрээ гангардаг үеэсээ. За тэр ч яах гол юмдаа оръё. Нэг өрөө станцаар баги баги гээл дуудаж байна. Сувлагч өхөө ороод ирчихсэн. Бид хоёр томростой байсан цагаалдаа би ч станц аавал Яасан баги. Эцэг чинь захирал чамааг төмлөлтөөр герман явуулна гинэ. Пасс чинь эрэхтэй гэж асууж ийн гэлээ. Би цөвлөгч охины хажууд томроостой. Явахгүй гэж хэлээ. Яа. Өртнөө жийл явуулаа ястэ. Хаасан гэж хэлчихэр томроо. Үнэндээ ганц шудаа явж үзейг үлдээ. Тэгсэн гинт захирал станцаар чи юу хуцаад байгаа юм бэ? Йоо, наад эмлэгтэй байж очиж алнаа л гэж захирч байна. Бачаа хэдээр гүл нөгөө сүлэгч гараад гүч гсэн. Тэгэж нэг хөглөж илээ. Тэгээ яасан гэж юу? Захирлж ирээгүй. Би яах вэ? Баахан Франц, Герман, Галланд, Бэлэг, Галландаар закитайгаа цуг яваад буцаад Германд ирсэн заки мэн. Монгол явла чи ядраад байгаа юм билүү энд амар гээд германд орчиход явчих вилээ би эд оноод уудад бүр захиргоо уцтай би буцая гуйж гээд эх орныхоо бараг цагаан сарын гэж гуйж яагаад эх орныхоо бараг цагаан сарын дараахан харж хэлдэг гинэ ёо манай захи нава германд хайчдаг багтай Ёо, ихтэй энэ нөгөө нэг ер нь ийм га ийм яг хөжилтөөс одоо би оюутан багта нөгөө Цэцэг зочид буудлын яг ингээд нөгөө зүүн жигүүрт нь банан цагийн газар ажилладаг гэсэн гээд гисэн штеп. Тэгээ тэр үед одоо талигач болсон өөрхөн ерөн цэцэг зочид буудлын захирал нь Батбаатар гэж хүмүүс мэхгүй байсан байхгүй юм Батбаатар гэдэг. Тэгээ ер нь бол ууч хараа нилээн дэвнэ. Тэгээ тэгсэн чи манад нэг өдөр орж ирээ ууж байгаа согтоод тэгээ байжсэн чи мэдгүй ээ мэдгүй нэр бид нар бүр ингээд Кенот ч юм шиг шок. Баахан л бас нэг юм нөхдөд хурж ирээд. Тэгээд нэг нөхртөө хамт ууж аваад нөгөөдөгтөө муудалцаад тэгээд хоёр талаас баахан одоо хамгаалагч нараа дуудсан юм уу? Хаашийн тэр үед. Тэгсэн чинь нэг нь тэр нөгөө мууцсан нөхөр нь
захирлын гарыг яаж үздэг үлээ гэсч нөгөө баахан гараад орсон. Ас гэж мөнгөтэй гар барын үсээ битэрэг өршөөг. Тингэл яжсэн чинь. Нэ пастыг ястал гаргаж ирсэн. Шохор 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 би бүргэд байв. Буугаа хатруу дээр энд юу нэг асуудал үүслээ. Бид нэр хөөшөөг. Албаар жижигсэн. Харин тингэл юм шиг байв. Тайтиг айлгаж. Нөгөө талд нь тэгээ. Гэхдээ тэгтээ тэнд бас амар зодоо босон л доо. Ер нь бол. Йоо, тэгтээ ер нь хөвгчтэй гараад байна аа янас тий. За хоёул хамтраалагчтай танилцуулж зөргөлүүлээ. За. Улаанбаатар хотод 11 цаг 26 минутаас нэвтрүүлгийн хамтраалагчаар Дэлхийн монголчуудаа дэргэдээсэн дэмжи Айлис Орон сосны лицингийн үйлчилгээ хамтраалагч байгаа. За Монголынхын томоохон Монголын томоохон компаниудын нэг Investcor гэж компани байдаг. За Investcor санхүүгийн группийн охин компани Investcor Leasing гэж компани 2021 оноос iLease гэж орон сууцны лизингийн үйлчилгээг гадаад байгаа монголчууд зориулж гаргасан. Аа. Тий. За тэгэхээр та лизингийн дээд хэмжээ болон орон сууцны талбай хэмжээ заахгүй байх нь тийм үү? Тийм байна. За энэ айгуу гоё. За онлайнаар лизингийн үсэлтэд хэлгээгээд ажлын нэгээс одоо 2 хоногт багтаан шийдвэрлүүлж байгаа. Бичиг баримтын бүрдэл маш хялбар. Үнд цаг хугацаага хэмнэн өв хөрөнгөтэй болох боломжийг танд олгож байна. За орон сууц худалдаа авалттай холбоотой бүхий л эрсдлээс мэдээж бүрэн хамгаалагдан жишээ нь одоо хувь лизингийн эрсдлээс өөрийгөө бүрэн сэргийлгэж гэдэг юм уу тий? Аа. За ерөөсөө харилцаг тавьдах гол шаардлага нь та гадаад улсад 6 сарын хугацаанд доктор сурчлалтаа ажиллаж амдарсан байвал ингээл орон сууцны лизингэнд хамрагдах бүрэн боломжтой байгаа шүү. За, юун дээр энэ компани болохоор нөгөө Солонгост олон монголчууд байгаа учраас Солонгост яг өөрийн төлөөлөгчийн газартай бүр. За, тэгээд Америк нэгдсэн улс, Австрал, Япон, Чех зэрэг дэлхийн 10 улсад өөрийн агенттай юм байна. За, тэгээд эдгээрээ дамжуулаад монголчуудаа энэ бүтээгдэхүүнийг хүргэж байгаа юм байна лээ. За, Солонгост улсад байгаа юу л монголчууд юу яах юм байна лээ. Төлөөлөгчийн газар нь болохоор Монгол тавны арын гудамж Хана банктай барилгын зэрэгцээ Кисон Плас гэж барилгын 6 давхарт 606 тод. Аа. За тэгээ утас нь Солонгост байгаа монголчууд маань TIG 10 82 99 TIG 7 97 гэдэг дугаараар холбогдороо. За харин IP дугаар дэлхийн хаанаас ч та талгаж болно. 72 TIG 27 TIG 72 TIG 27 TIG. За ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар дэлхийн монголчуудад иргэдээсэн дэмжи iLease орон сууцны лизингийн үйлчилгээ хамтран аялаж байна. Баярлалаа. Пич үүдгтрийн алуус эрт ба пи гадаадад ажиллаад 7-8 сая төгрөгийн цалин авдаг гэдэг нь за уучлаарай. За зондын төвшин гэдэг залуу. Сонсчийн группээр миний түүх гэж уралдаанд ирүүлсэн юм байна. За ангиараа филдэж байхад манай үеэлэл гэсэн байна. Аа. МЖЛ радио Дэлхийн монголчууд радиогийн хамт олон болон сонсогчдоо энэ өдрийн мэндэ. Сэлэнг аймгийн Хүдэр сумын 10 жилд 90 оны сүүлээр болсон явдлаа. За. Тэр үеийн багш сурагч нар төдийгүй сум даяар мэдих тул дурдж меншн хийхгүй. За. Манай эхтэй үеэлдүү нэг насны зөрүүтэй. Эмхтэй дүүтэйгээ нэг анги бас бид тэрсгэн л дээ. Энч түүхэнд ач холбогдлоо. Нэг өдөр Орс ихний багш бид ангаараа зайсан толгойгоор шөшөө дурсгал үзв гэсэн өгүүлбэр орчуулж ирэх гэрийн даалгавар өглөө. Маргааш хүүхдүүд л болсон хань маргааш нөхдүүд л усаа Норс хэлнийхээ даалгавар хийсэн үг айл нэг нэгнээсээ асууж хайсаар ангийнхаа ганц онц сурлахтай охины их чинь орчуулж өгсөн гэдэг баха та. Онц сурлахтай охины гэрийн даалгаврыг хуулжээ. За нөгөө охины орчуулах нь бид ангиараа зайсан толгой гарч гүрмэл талах хэдэв бүх хүүхдүүд үгсгээ алдаагүй хуулжээ. Харин манай үеэлдүү гүрмэл талах гэж ямар талах байд юм гэж ангийнханаас асууж мэдэх хүүхд байхгүй ч бүгд гүрмэл талах гэж битсэн байж. Манай үеэл энэ гүрмэл талах биш өрөм талах юм биш үгч отод өрөм талах гэдэг бичгийг. Орос хэлний хичээлийн цагч болж багш хичээл дуусгаас өмнө хүүхдүүдийн дэвтрийг хурааж аваад дүн тавихтаа ихэр жунтлаа хийнеж хүүхдүүд ч буруу хийснээ мэдж бүгд л хуулуусан охин лөө харц хийдэжтэй. Тэгж тэгж багш нь бүгд муу ганцхан бэб сайн гэсэн хүүхдүүд бүгд гайхаж манай үеэл рүү гайхаад харж манай үеэл сурлагаар маруухан тул тэр үед сурлах сайтай хүүхдийн дэргэд сурлах таарах хүүхд суулгадаг байсан да. Сурлагаар маруухан тул дүүтэйгээ нэг ширээ цуудаг байж. Хүүхдүүд багшаас яагаад гэж асуухад багш нь инээдэ барь дийлэхгүй. Гүрмэл талах гэж ямар талах байдаг юм гэхэд хүүхдүүд бүгд таг болж. Багш нь та нарыг хинч мэдхгүй гүрмэл талах идэж байхад бэбэ ганцаараа өрөм талах идсэн байна. Алцсанд нь биш сэтгсэн болохоор сайн дүн тавьж байгаа юм гэж хэлсэн. Жич одоо үеэл маань айл гэрийн ноён руу сайхан залуу сайн аа болсоо төмөр замд ажиллаж байгаа гэсэн. За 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 за. За амралан амраа гэдэг бүсгүйгээ миний төх хамаатны ах гинэ. За.
Энийг бичиж байгаад уучлаарай ахаа гинэ. Намаг хүүхэд байхтал юм. Би жаахан л охин байсан. Тэр жилийн цагаан сараар хичээл сургууль орж таарад гэрийнхэн хөтөө явах болоод намаг гэрээ цэвэрлээд байж битүүний өдөр ирээд авъя гэдэл их ажилд үлдээгээд явлаа да. Би өглөө хичээлдээ байсан нь бол хичээлдээ явжгаад л өдөр гэртээ ирэхэд гэрийнхэн обсоо. За тэгээд том ажилда орлоо доо. Радиогоор янз бүрийн дуу сонсоод бүжгэлэгчнийг үзээд л дуулчныг үзээд л өөрийнхөө концертыг үзүүлж гарлаа. Шүн дунд гэрийн ажил эд дундаа орж байхад ташааны алга хин нэг нь нүдлээдээ толгоонд шууд л ээж ийсэн хинч байсан хаалгаа бүү тавьж өг гэсүүг орж ирв. Хэсэг чимээгүй сонслоо. Улам чанга балбаастай. Би дотроо өө чи чинь гэрлээ асаалтаа байгаа юм чи хүн байна гэж бодёж штэ гэрлээ унтраа гэж боцоор унтраагны зүг алхасаар гэрлээ унтраа. Хэсэг чимээгүй сонслоо. Тэгсэн чимээгүй байснаа бүр гэрийн хаалганууд уу. Би чинь сандраад шууд хаалганы зүг гүйж явахта аавынхаа байнга хайрлаж явдаг алдарт модон имейл дээр нь таварцглаад унлаа да. Нүд харанхуулаад толгоо мандраад явсан. Нэг сэрсэн үүр цайсан болтой өрхний завсар гэгээд татсан байв. Би өчтөр шөн юу болсноо саналгүй өндийгөөл эргэн тойрноо хартал баруун талын орон дээр нэг хүн цааш арсан унт чинь. Би айгаад л хин байдг үлээ юу илээ гэж бодсоор төхөв. Пүүх эрэгтэй хүн байна. Ёо, үнэр танар гэж авах юмгүй. Ээ, нэг хүн аригч байж тээ. Хоног хайлаа олж ядчихлээ гэж бодоод шууд өөрт ойрхон байсан ээжийн намаг шидэгтэй ашигладаг алдарт урт модон илдүрийг аваад ар нуурнаас шууд цохиж гарлаа. Гүнжил дотор эсвгүй. Орилоод би нүдсээр л үгүй ээ сонсоод байтал нэг л таньлаа болоо. Би шууд зохио зогсоож ч юм уу аригч юм манад орж ирсэн юм уу аа муу гүлэг намайг яасан гэж чиг рүү нортол орилв нүд нь хүүхнээс залсан манай үеэл ах мань өөдөөс уйлсаар би чамайг яасан шүн хаалга тайлж өгөхгүй удаад агаар нь арай ир тооноор орж ирээд гарангуу гэрт шууд л орондоо ороод унтсан штэ өөр юу ч болоогүй гэж өөч Тэгсэн яасан байсан гэж мань ах манад ирж намайг харанга гэр цэвэрлэх ажил томлогдоод үлдсэн юм л та. Тэгсэн мань хүн найзуудтайгаа нэлж арих зоглоод тэгээ шүн дунд ирж үүдээ нээлгүй нүдэж нүдэж яагаад тооноор орж ирээд намайг байхгүй нь гэж бодоод унтаж байсан юм байлээ л тээ. Тэгээш би чинь гэрлээ унтраацсан галынхаа хажууд хөвтэйгээр унтсан. Харин удаачгүй аав өдөөнөөс ирж ах бид хоёрыг авахтаа ахыг нүүр нүдгүй загнаал шоолж инегээд аргагүй зүүн нүд нь хөхнэт дээр нь нүдээ бүлцэд л уйлж гисэн. Надаа зүндөө гомдлоод уйлж илээ. Тэгээл тэр жилийн хөх нүдэн гэдэг хочтой өнгөрүүлсэн дээ гинэ. За Батуг Бат Эрдэнэ. За дахиад миний түүх хаштагтай сонсогчийн групт ирсэн уралдаан ирсэн пост. За олон жилийн өмнө 18 нас хавцаа юм уу та? Зам ангид хүү янзлах бригадад хөдөө ажиллаж байтал тогоочор үеийн хөөрхөн охин ирээд тэр хүндээ баярлаад л тэгсэн өрсөлдөгчд болох нас ойролцоо ганц нэг банд хідэн насаар ах хідэн залуус байна. Бусад ихэнх нь настай жолооч ахнаар ажилладаг байла. Бидний унтлахын өрөө болох богоончгийн дотор баруун зүүн хоёр талдаа наартай. Залуучууд нь богоончгийн дунд нь хөвгчүүл жолооч ахнаар дотор бүхчмгээд гадаа юм уу машины кавийн дунд нь. Тэгсэн миний хажуугаар том зайтай байж таарад богоончгийн зүүн талын нааранд хүн унтахад зориулсан өндөр шалал та. Миний хойд тал тогооч охин, урд талд цогоо ах, миний хүчтэй өрсөлдөгч нилэн үсрэх царайлаг ах, надаас хідэн насаар ах унтдаг байлаа. Манай залуучууд тогоочтой халамжтай гэдэг чихтэй найрах шинжтэй орсон байлаа. Тэгээд нэг өдөр өнөө ороо тогоочоо тэмэрч унтан юуны тулд миний хажууд байгаа вүлээ гэж зориглоод орой унтлаа. Нэг бидсэн чи нам унтчих. Сэрэд эргэж хараад хүнжлийг сүхэж ороо тэмэрлээ. Тэгсэн өөдөөс тэмэрчин. Тэгээд л тайвшраад нурууг нь илсэ торох юм гээд гулгаад л явчлаа. Сони юм да левчгүй байд юм байна. Ямар заваа юм бэ ёо. Гэж бодоод цэжиг нь тэмдэрсэн нээл ус. Оо номш цогаах бай гэж. Түлгээд эргэсэн ахуу араас татж тэмрээд наад гээ. Тэгсэн ахуус намайг тогооч байна гэж бодсон гэсэн. Заварсан юм яасан. Ёо. За Кю Мику гэх юм уу та загддаг сонсогч миний төх. Зэ тэр нэг зун хөдөө яваад эрэхтэй амраад ирэхш харин ч мэдрэлийн ядраанд ороод ирвээ. Нүүрний тэг тал нэг тал нь ажиллахгүй хотод ирээд ихнэлгэс төвтвэд нилээд хэд хоноод тогчоод авба. Өдөр бүр нэг үйлдэлээгээд унтаад хоолоо идээд хариулаад байхаар их уйтгартай. Намрын халуун өдөр бүгч уйтгартай. Өөрийнхөө ихч өрөөнийхөө ихч өөр өрөөний нас ч асуу бандтай сайн ажиллаа өдөр бүр сонио ачаан ховж уу ярддаг боллоо тэр байныг балдан гихгүй буруудахгүй хаа гинэ
Балдан их дуу шуутай өвдчихсэн байж л орилоод л энийгээд явдаг. Балдан худлаа яар тоглоё гинэ. Надад сонирхолтой санагдаад би бодсон бүхнээсээ эсрэгээр нь яриад байв. Өвдөхгүй байж өвдөж байна гээд тоглоомор байгаа ч тоглохгүй гээд нэг өдөржин худлаа яарлаа. Тэгээ Балдантай хамт явж шинжилгээ хийлгэч гээд өрөөрөө явлаа. Балдан чи надад утасныхаа дугаарыг өгчгөөч гэхээр нь худлаа ярьж байна гээд танихгүй үнд өгөхгүй гэсэн чи өө тэгвэл яах вэ гээд гүгэд явчихлаа. Би ч гайхаал энэ мэтэр худлаа ярих хөвчлөлтөө тоглоом өргөлжлүүллээ. Өдөржин худлаа ярьсны эцэст надаас бусд нь үнээр л яриад байгаа юм шиг санагдаад байсан. Найз зэрэгэл дээр ирэхээр нь хоб базаад л шинэхэн найзуудтайгаа худлаа ярьж тоглож байгаа гэсэн чи найз чи тэгээд тоглож чадаж байгаа мүү гэхээр нь өөртөө мангар ихтгэлтэй өдөр болсон юмудаа хэлсэн чи найз саваад унчихсан. Би гайхаад учрыг асуувал худлаа ярих гэдэг чинь хөдрөөр тоглодог царайны хуврал итгэн шалгадаг тоглоом гэсэн. Тэр баалдан дахиж мана өрөөгөр эргэлдээгүүртэй хөөрхийг өөрөө ч мэдлгүй хайчихсан юм шиг байна лээ. Айтайхан хүзрөөр худлаа ярьж тоглох уу, тоглох юм уу ойлгохдоор асуухгүй зүгээр хичээлээс өөр юм мэдхгүй мэнэ шууд л утгаар нь ойлгоо штт. Тэгээ бүр гүрийгээд худлаа яриад ирсэн нь яана гинэ. Тийм тоглоом байд юм уу? Итгэлцэл гэдэг нэг тоглоом байд энэ. Тэрийг л хийгээд байгаа юм шиг штт. Оо тийм үү. За. За энийг үгэд дуучлаарай. Зундын төвшин гэдэг залуу. За миний төв хаштагтайгаар. За хойлоо. Хамтаашаа танилцуулчих өгөө. За тэгээд өргөжлөлье. Улаан модератод 11 цаг 36 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар 20 жилийн түүхтэй Монголын анхны хамгийн том гутлын дэлгүүр Чансаа хамтран аялаж байна. За хамгийн хамт үн тренд загвар чанарын баталгааг Чансаагийн хамт олон танд санал болгоно. За юу яах юм бэ? Онлайн цахиалга авдаг юм байна, хүргэлттэй юм байна. Тэгэхээр та бас ингээд Чансаагийн юу руу н оржгаад, сошиал хаяг руу н оржгаад таалагдсан гуцаан шууд гэртеэ дуудаад авчиж болно хүргэлтээр. За тэгээд 8 настай балчраас 80 настай өвөг төхрөөд гэдэг шиг бүх насны хүмүүст зориулсан гутлууд байгаа. Тэгээд арьсан чанартай хамгийн хямд үнээр гутлууд авах боломжтой. Мэдээж хүл дэвтээхэн, за 1000 гаруй төрлийн бараатай гэхээр аягүй гоё гац сонголт өргөнтэй гэсэн үг тийм. Тэгээд дээрэс нь дан ганц гутлнууд биш. Гутлын арьслагын бүх бараа бүтээгдэхүүнүүд байгаа. За, ингээд та сонголтойгээ давхад болох нь. Тэгээд энэ хамгийн гоё юм нь арьс майрын цөөрөд ирэхээр үйлдвэрийн үнээс доогор үнээр зардаг. Тийм, хямдруу зардаг юм байна. За, дөрвөн салбар байна. За, 1-р салбар нь 3-р, 4-р хоолын 1000 нэрийн барааны эсрэг талд Чансаа гутлын дэлгүүр. 100,000 нэрийн бараа шүү. А, тийм биз. 100,000 нэрийн бараа. За, 3-р, 4-р, 2-р салбар нь 3-р, 4-р хоолын өргөө кино театрын зүүн талд Номи их дэлгүүрийн 2 давхарт байна. За, 3-р салбар нь Максимал худалдааны төвийн 2 давхарт 208 тод. За, 4-р салбар нь Дарханд олон улсын худалдааны төвийн 2 давхарт 2013 гэдэг павильонд байна. Би энэ нөгөө 100,000 нэрийн барааны боссыг таньдаг аахгүй юу? Эцэг төр Чансаагийнханд баярлж яваа. Чансаа дэлгүүрийн нэрийг дурдахын тулд танаахыг дандаа дурдж байгаа гэдэг. За 9888 9891 9569 2227 гэдэг дугаараас илүү дэлгэрэнгүй мэдээлэл наваа. Тэгээ та Чансаа их дэлгүүр гэж бичээд пэйж рүү н орох боломжтой. Ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар 20 жилийн түүхтэй Монголын анхны хамгийн том гутлын дэлгүүр Чансаа хамтран аялаж байна. Баярлалаа. За зундын төвшин гэдэг залуу. Дахиад миний төвх гэж уралдаанд хаштагтайгаар ирүүлсэн боловсролын терроризм гинэ. МЖЛ радио Дэлхийн Монголчууд радиогийн хамт олонд болон сонсогчдод энэ өдрийн мэндэ. Би Баянгар аймгийн улсын тэргүүний сансар цэцэрлэгт явдаг байлаа. За. Цэцэрлэгч нь аав юм аа хамаатан цагаан ихч байсныг хожим мэдсэн. 90 онд юм уу та 2-р 10 жилд 1-р ангид орохдоо Лавгсран ахын охин цагаан ихчийн нөхөр Аюрзан багшийн анхны шав. Чи таньж ийн үн хүмүүсийн тэр сансар цэцэрлэгийн шиг мэдх юм уу? 2-р 10 жилд мэдх юм уу? 2-р 10 жилд мэд. А чи айл сургуульд нь явдаг гэсэн. Би 1-р 10 жилд. Аа за. Одоо миний сургуулийг буулгацсан. Аа за. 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 Аюрзан багш анхны шав нарын нэг болсон байдаг юм. За одоо гол үйл явдлаа бичнэ. Манай ихч надаас 4 ихч. Би ихчээр тоо усыг заалгана. Тэр үед тэгээс 9 цифр хүртэл тоонуудтай босгоо тавьчихдаг кирилл 35 үсэг байсан да. Түүгээр надад багшилдаг байв. Би сургуульд орохдоо нэрээ бичихдэг, үсгэлж байгаад ойр зурхан уншихдаг хүүхэд сургуульд ортол. Ээ базар ба норон даяар монгол бичиг заахар боллоо. Ээ хэцүү. Өстэй л адил монгол бичгээ үзлээ. Үсгэлийн баяраа хийлээ. Сүүлдээ цээж бичиг төргөн уншлах ч авдаг боллоо. Цээж бичиг дээр хааяагүй алдахч төргөн уншлагаар ангид аврах. Бусад 1-р ангийнханд үлгэр чишээ байлаа та. Нэг өдөр багш надаас төргөн уншлаг автал номрууга харахгүй дурж гинүүлж байна гэж шүү. Тэгэхээр н дахиад уншуулж. Манайш номрууга харалгүй л галаагу галаагу гаага гинэ. Галаагу халбаг халбаг алхуун алхуун гэдэл эхэлж байна гэж шүү. Тэгэхээр н зогсоогоод галаагу гэж хаана байна гэдэл галаагу гэдэг үгкээ хайга таг болчих. Хүүхдээсэн болохоор гарчгийн заач ухаа хүрээгүй л дээ. Тэгэхээр яасан бах нь мань сайн ир сэдвүүдээ чэйжилчээд минутаар биш чэйжээр уншихдаг байжээ. Би энэ дээр айгүйх тоо юу гэдэг гэсэн. Буудаж уншдаг гэсэн. Тэ ихний нэг ба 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 бахар гэдэг. Тэ яаж авчихдаг гэсэн.
би бас нэг манай ах ингээд нөгөө уншаад өчн тэрийг би цээжил чин тэг ингээд савхаар зааж уншчааш тий шал дээгүр ингээд арц савхаар ингээд зааж ингээд уншчаад байсан. Бид нар Монгол хэлээр хэлж байгаа шүү. Ядарч тэрийг ингээд хаарч уншч болж шүү дээ тий цээж ирч гисэн дээ. Дээлэг монгол үчгээр дэбил гэж үчт юм байла л дээ. Тэрийг би дэбил гэж уншаад. Манай бүгд бидний мосаа дебил юм уу цагддаг гэсэн. За манай пэйж дээрсэн постууд эхэлж байна. Нэр нууслаад өгөөрэй л гэнэ. За хөхүүл эмэгтэй горилдог тухай гинэ. Би баг охноо төрүүлээд гэртээ ирсний дараа хатам имэмэн иргэсэ. Бодолтой ногоон өнгөтэй мөнгө уудтай бэлэгтэй өгөхөр нь баярлаа гэж авчхаад нөгөө өрөөнд оруулаад тавьчихлаа. Ирсэн очид маань явсан нөгөө өгсөн мөнгийг нь харсан ча бодолтой 500 төгрөг байхаар нь өө бодол 20k биш байсан багта. За яах ах ухааны бодтой дундлаа 2 сая төгрөг өгнэ. Бас бадрангу тий. Шүнжин би эвүрхэд халуураад хамаг бие зараагаад яг гортчлоо. Юунаас гортсон нь ойлгомжтой. Эмигийн өгсөн мөнгнөөс гортц бодол 20k биш байсанд нь гортчж байгаа. Магаш нь өөхөх гээд ээрдэ хэлсэн чинь тэтгэврийн дал гарсан настан юугээл чамд бодол 20,000 төгрөг өгдөө. Гэрчийн ирээд эргэж байгаа нь ихэн биш үгээл эргүү болтлоо загнус. Уг нь гордоос үнэн гордоо тайлдаг гэсэнч ичээд имэдэй хийлч чаддггүй. Би ямар таныг бодол 20,000 төгрөг өгч байгаа юм байх гэж гэсэн чинь бодол 500 төгрөг өгсөө чи бодоод гордчихлоо. Тэр бодол 20,000-аа өч гордоогоо гаргараа гэлтээ нэ. Йоо. Шуналтай үгэнд ганц үгээ өгчлөө гэд бодож байгаа гэж санаа зовоод нөхөртөө арай гэж үнэн хэлээд эмээд битгий хэлээрэй гэж гуугаад эмээгийн өгсөн мөнгөөр бариачд бариулаад зүгээр болсон таа гинэ. Тэгэл бодолтой 500 өгсөн биз дээ. Тийм. Хүхч байгаа гэд айхтар яг энэ хүхний ингээд гардаа гараад хүүх барьдаг бариач гэдэг юм шигт бүр. Хүүх тийм үү? Тийм хүхч байгаа гэдэг нэртэй. Би тэтгүртэй гараад хүүх мөөх ихтэй бариач болох юм. Хүүх. Вообще мөөм жагаа гэсэн нэрээ. А би тэгвэл эсрэгээрээ хөхж байгаа. Хөх мөгий. За, сайн уу? Эсгийн гутлаа нисгдэг найзынхан бас нэг өнөөг бичлээ. За. Найз маань соц нийгмийн тэртээ 84 онд өвөл Ярмагт автобуснаас буугаад гэрлүүгээ ядж явах тас арах байсан гэсэн. Гэрлүүгээ алхаж явтал ард нь 2-3 залуу хөөе хөөе гээл дуутахаар нь учиргу үсээ задгаа тавьсан ганган дээрээ тавьчихсан явсныг чийлхүү айгаа зүхтэж яваад Годманд гаргаад овоолсон үнс нормонд харуулдаж унаад хурдан гэгч нь босоод гахахгүйх болоод сандрал хальт эргээ тарсан чинь араас хөөж явсан ихний залуу дөхөж ирээд ээчээ эргээ зогцсон байгаа. Яах вэ? Аимшигтай үнсэн саарал тэр чигээрээ үнс бүрглээл хахац за зогсож байгаа хүн хараад зүнсэн зайлсан бах гертэ орж ирээд толин тараад өөрөөсөө ч айсан гэсэн. Ёй. За, дээгий дэлгэр маал гэдэг үсгэн хөжилтөө төвхөн. Оюутан ахын дурсамж. Эмээ өвөө аав ээжи эрхшээр охин дөнгөж 17 наснда оюутан болж очиад хөгөө чирвээ. Гэртэ даам хаан л очин сагсан дийсэн мууршиг байсан юм чи. Хүний нутагт гүлэг болт юм байгаа сте. Аав минь надад хэлв. Аав нь чамаа хөргөж өгснөөс ээж нь хөргөж өгсөн дээр би гэдэг хүн бүдүүн бараг болохоор охиндоо заа зөвлөхүнч мө. Тиймээс ээжтэйгээ яв. Ээжтэйг анхудаа олон улсын Бээжингийн вагонд хамгал ахトゥ нараараа үдүүлээд нэг том амтан явлаа да. Нэг хоног яваад Бээжинд очиод тухайн газраасаа өөрийн суралцах Тянжинд очлоо. Хятад төвч мэдгүй амтнд буудлын өр Монгол тоо заваа үнэн ядаргаатай. Наргашин сургууль дээр очиход үнэн гоё шүдтэй нүдэн гэж ботгоны нүвчийг гадаад оюутныг хариуцдаг нөхөртөө уулзсан. Манийгаа хүлээл гэж өгөө. Ээжт буцлаа гаа ганцаар үлдсэн юм чинь сонин болоод гэрээ санах маягтай шүү. Сургуулийн хотгон дотроо цэцэрлэгт гарч суухаар нэх гоё дуутай шувуу жиргээдч байгаа юм шиг сонсогдоод орой болгон тэрний дууг сонсохоор гарнаа. Нэг сонио тэр шувуу өдөр огт жирэхгүй зөвхөн орой юм шүл жиргэн. Иймэрхүү байдлаар 10 тоног өнгөрч байхад азар дээд курси их жирв шүү. Хэл юуч мэдгүй өөр монголоор заалгасан 10 хүртэл тоотой охин тэнгэрийн өмдөг атгаж байгаа юм чи. Нэг орой нөгөө ихчэд хэлв штэ. Тэгчээ хойлоо цэцэрлэгт сууя. Тэнд нэх гой шувуу орой болохоор жирэгдэх юм а. Өдөр огт жирэхгүй хойлоо гарч сонсёо л гэлээ. Ивч тэгээл гэлээ. Нилээд суулаа ашгүй өнөөх манд жирэгв штэ. Би ч ухаангүй баярлаад. Нөгөө их татаад унчглаа шүү. Нүлэмсэн доошо биш хоёр тийшээ татуулаад хүрчээ. Сүйдээ би ч өөхөх гэж байна уу гэж бодлоо штэ. Тэгсэн хүүр тэр нь харах байсан байлээ штэ. Түүнээс хойш бараг 10 жил миний өнгөө яригцэн байд юм да. Дараагийн дурсамжаар өөр хүнийхийг оруулнаа. Надтай уялдаатай л да гинэ. Хөө харах тийш дуугардаг юм уу? Тий байлгүй. Хөө ямар юм. Ахны дуу сонсоо тавьсан. Шоо жирэгчээ. Ёй. Ёй. За. Одгий одно.
Чи хилчлээ шүү дээ. Нэрийг минь нууслаад өгөргээд ахта. Урдаас нь эхлээд байсан юм аа, уучлаарай. Йой. За. За. За, мэрэгчлийн өвчөө гэж гинэ. Нэрийг нь нууслаад өгөрэй гэдэг урд нь оролмаар юм байна. Чи эхлээд нэрээ биччихээ. Дараа нэрийг нь услаад өгөрэй гэхий. Йой. За. Манай нөхөр үед захилгааны инженерүүд юм л да. Манай нөхөр тухайн цаг үед нарийн хэмжүүрийн инженер хийдэг байлаа. Би жирэмсэн болоод хортлог өгөөд нойр муутай шүн унтдаггүй үе байваа. Тэр шүн унтдаггүй хүн чинь овоо жоохон унтаал сайхан амарч байтал манай хүн гараа жигтэйхэн гидсэн дээр тавилаа. Гидс томорсон байс нэг жил хүү нөгөө нойр муутай хүн чинь сэрэл хөөрхий хүүхдээ л илэх гэсэн байх гэл лаг бодоол нөхрийгөө сэрччих гэж санаал яасан хөө гэл ярддаг баатар усч яасан гэж нөхөр байж вэ энд нэг болт дутуу чагалчих гэж авах. Ямар уур хүрсэн гэж нойргүй хондог хүн сайхан унтж байхд гэл гомдлоо мэрэгжлийн өвчин гэчиг яалтаач хүлээдэ. Олон ч удаа нэг бол бичиг үгий гэл энтер гэл зөндөө сэрээсэ. Одоо тэр болт болгож боож байсан охин маань 21 нас өрч байна да. Жич нарийн хэмжүүрийн инженер гэдэг бол цахилгааны тоолуурын тохиргоо хийдэг байсан юм. Одоо ч бид хоёр мэрэгчлэр ажилласаар болт болж байсан охин маань бас л цахилгааны инженер жоохон урчлаа уучлаарай гинэ. За. За сайн байна уу нэр нууцлж өгөөрэй. Амьдралтаа хамгийн гоё ус олсон түүх гинэ. За. Хүний л амьдрал хаа нэг шоудах ажил байлгүй л яг хөө тийм ээ. Нилээн дэх юм аа ээлжид нэг шоуны дараа гэрте орох торгом өшөд. За одоо яана аяж аав сэрчихвээ гэсэн юм бодоол төгшөөстэй гитэд орлоо. Ядаж байхад миний өрөө хамгийн цаана байдаг. Өрөөндөө ч арэ гэж яваад орлоо. Хэсэгтээ унтах ч биш тийчилж байсан ч ам цангаа. За одоо яаж гарах вэ? Өрөөнөөс гарвал яг л баларна гэж бодоод яаж юм олж уухай гэж хөвтөж байсан чи ёстой зүүм өрний чөтгөр гэдэг шиг цонхон дээр индүү харагдлаа шүү. Нүц зэрэг хүүшээ гээл очоод өнөө индүүгээ хоёр гардаж өргөөд л харсан устай байна. Пэ цүл дус олгод л ингэж магнат инэдэг байх та. За дүүрсэн ингээд шууд л уучихс. Ээ бурхан исто янцтай. Цонхон дээрээсэн болохоор мэдээж хөт. Хитцүү индүүний усч аминд ордог юм байна гэдгийг тэгэд л ойлгож илээ. Одоо баг индүүндээ ус дүүргэж хийгээс. Йой. За. За ундрах нямдарч гэдэг сонсогч. Хөгжилтэй түүхүүд илгээх гэсэн юм аа. Энд бичгэн зөв үү? Хэдэн жилийн өмнө анхны охиноо жоохон бахтна гэр бүлээрээ гуруула гадаадын халуун орныг зорж ажиллаж амьдарч байлаа. Томоохон баяр ёслолын үеэр эх орноо их саннаа. Санахаараа хаа газраас амттай гэсэн махыг нь хайж олж аваад Монгол хоолоо хаана хийж иддэг байлаа. Ихэнхдээ хуушуур, бууз, цовинга цаг гаргаж сэтгэл гаргаж байгаа амралтын өдрөд тохиолдуулж хийж идчихэд их л сэтгэл тодгор баяртай болдог байв. Нэг орой хоёр ойтой охиноо өрөөнд нь унтуулчаад миний цэвэрлэгээний онгод тэнгэр ороод гэрийнхээ болон тухай хамаг иймийг уудал цэвэрлвэ. Буудингийн доотлыг цэвэрлээ. Том хог охиныхоо унгасан тоглоомыг гараас унга авч итэл гарт нэг том халуун нялцгай шүлстэй чим шиг зөөлхөн юм хүрх шиг боллоо шүү. Би ч ухаан алдлаас очиод ордуу тавьж ориллаад нурууны шарвс басаад зүрх савлаад нэг мэдсэн чинь цэвэрлж байсан буудингийнхаа дээр үсэрч гараад хоёр хөлөө ээлжлээд өргөө зогсож байла. Бүр агаард хий тогтох гэдэг юм аа хаашийн. Нөхөр нөгөө өрнөөс яав ив юу болов гэж сандраад гүгэж ирлээ. Би ч буудин доор нэг амтэн байна. Сая миний гарыг долоочх шиг боллоо. Том бийтэй нялцгай амтэн байна хайраа. Одоо яана яах уу гэдэл түгшиж эхэллээ. Халуун арлын орон юм болохоор энд чинь ян зан зан амтэн байдаг. Том нистэг өт хорхой, могой, мэлхий бол инүүхэнд. Гайгүй амтэн заая. За тэгээд л хоёулаа сандраад нөхөр холоос буудингийн доод руу тонгой чарсна. Нэрэ нэг юм байна. Харахуу болохоор яг амтэн гэдэг нь ямар амтэн гэдэг сайн мэддэхгүй. Цайвэр өнгөтэй юм шиг байна гэснэ. Намаг наана хөдөхгүй зогсож байгаа гартаа нэг юм барьчих юмээ ач мэдхүү. Үсэрч хараач наалтдаг ч амт юм билүү гинэ. Хоёулаа үл мэддэгтэр амтнаас айж гахаж царай сонин болцсон байлаа. Би ч шүүрээ чанга тавираад бүдэн дээрээ зогсож байлаа. Нөхөр цаанаасаа шалны мод авчираад нэг гартаа тавчгаа далаагаад нөгөө гардах шалны модоо бүдэнгийн доод руу шургуулад нөгөө гахал амтны чи жичилж үтлээ. Тэгснэ ямар сонио амт бэ? Шалны модоор хүрэхээр хөдлөөд байгаа ч юм шиг хөдлөхгүй ч байгаа юм шиг үгцсэн болов гэлээ. За би ч тэр дээрээс харин хамаагүй битгээ оролдоо. Байрны харуул хамгаалтуудыг хортой амтны чинь билүү хэм мэдлээ гэлээ. Нөхөр нилээ ноцолж байснаа. Нааша татаад гаргаад ирлээ шүү бүр. Тэгс юу байсан гэж санана. Хэдэн өдрийн өмнө цовийн гурал илтэж байгаа охин маань нэг бүндгэр гуралд нууж авч тоглож байгаа бүдгийн дор хайж илтээ. Халуун чиглэг агаарт нөгөө гурал маань хит дахин сагаж хөөж исээд сайхан амт болсон байж тийм нөхөр үйдээ юм өгөхгүй айц алгаснаас болоод. Бар кино юмэр санагцсан. Хөөс гурилнаас тэгтлээ сандарч яйсан өөртөөгөө бодоод нөхөр битээр илгээ хөчлөнийс дуссан гэ. Гурилнаас айх уу та?
За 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 за. За энэ үрээд 2024 оны 2 дугаар сарын 23-ны Баасан гарагийн Үдэ хачир нэвтрүүлэг радио 3 дугаар студиэс үрчээдлээ Мишээ гэх сурайтагаар шууд түрээд өндөрлөж байна. Нэвтрүүлэг хамтран аялагчаар 20 жилийн түүхтэй Монголын анхны хамгийн том гутлын дэлгүүр Чансаа, за мөн дэлхийн монголчуудад иргэдээсэн дэмжээ Айлис Орос усны лизингийн үйлчилгээ хамтран ажиллаа, баярлаа. Баярлалаа мөгий. За баярлалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Дэлхийн монголчуудад иргэдээсэн дэмжээ Айлиз орон сууцны лизингийн үйлчилгээ. Монгол дугаар 72-27-27, Солонгос дугаар 10-8299 7-97. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч 20 жилийн түүхтэй Монголын анхны хамгийн том гутлын дэлгүүр Чансаа. Мэдээлэл хутас 98889895-69 2-27. Үдийн хачир нэвтрүүлэг Дэлхийн монголчуудын МЖЛ радио 88.3.